Pro Production-ы бүтээл. Нэвтрүүлгийн багийн зүгээс надад 10 жилийн өмнө эсвэл 10 жилийн дараах өөртөө одоо захиа бичих тийм хүсэлт тавьсан байгаа. Тэгээ миний хувьд бол 10 жилийн дараах өөртөө захиа бичихийг би сонгосон байгаа. За, болсон. <laughs> Мэдээж хүний хүсэл мөрөөдөл хязгааргүй их байдаг. А гэхдээ хамгийн их хүсдэг ирээдүйнхаа зүйлийг энэ алгын чинээхэн цаасан дээр буулгалаа. Сайн байна уу? Яг одоо 2024 оны 4-р сарын 11-ний өдрөө. Энэ өдрөөс яг 10 жилийн дараа Түмэн Өлзий ямар байх тухай мөрөөдөж тэр мөрөөдөл минь заавал биелсэн байгаасай гэж хүсэж байна. Түмэн хөөрхөн гурван хүүхдийн ээж болж ээж минь миний хөөрхөн хүүхдүүдийг аз жаргалтайгаар өсгөлцөн өгч том охин минь алс холын нутагт эрдэм чамдан мундаг том бүсгүй болсон байх аа гэж би мөрөөдөж байна. Мэдээж Түмэн уран бүтээлээ хийсээр ард түмнийхээ хайранд тунбаж урлагт дуулсан 25 жилийнхаа ойн тоглолтыг хийн зогсох байх аа гэж бодож байна. Тэгээд эрүүл байж олон сайхан бүтээл ард түмэндээ зориулна. Эрүүл байж хайртай хүмүүстэйгээ урт удаан жаргана аа гэж одоо энэ сайхан захиагаа өндөрлөлөө.